Инсект ашигт малмал газрын цэсны газрын орлогч дарга Эрдэнэ баяртай ярилцах гэж байна. Танд өдрийн мэнд төргий цаг гаргаж студид хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр хоёлаа ярилцлага сүүлэд анхаарал татаж байгаа асуудал болох газрын тасны сүүлийн саруудад үнэ өсөд байгаа энэ асуудлаар ярилцъя гэж бодож байна л да. Тэр дэлхийн зах зээлд газрын тасны үнэ нилээд хэлбэлцэлтэй байна. Цаашид үнийн төлөв зах зээлийг тавина хэрхэн харж байна вэ? За сүүлийн 7 өдрийн орчим хугацаанд бол бас харьцангуй бас нэг дэлхийд дараа сүүхэд газрын төсний зах зээл баг зэргийн бууралт бол ажиглагдлаа. За үндсэндээ бол 75 орчим ам доллар барел нь бол очиж байна. Брент маркет тос маа. А өнгөрсөн сарын хугацаанд бол бас 65 орчим лөртөл одоо бууж олж ирсэн. А энэ бол өөрөө нэг цар тахлын зарим төлөвтэй бас холбогдож байна л даа. За энэ дельта вирустай холбоотойгоор бас эргээ жоохон доктургүй байдал үүсэх. Ер нь жоохон буух холо гэж хандлаа маа. Иргэд одоо 70 гараад бас ороод ирлээ л даа. А гэхдээ одоо 9 сарын 1-нд болох ОПЕК болон ОПЕКийн бусад улс орнуудын уулзалт харуулж байгаа ямар шоухан шийдвэр төрөх үү, олборлтын хэмжээ нэмэгдүүлэх үү гэдэг байдлыг бол харж байна. За сар орчим өмнө хуралдсан ОПЕК орнуудын хуралдаанаар бол ер нь бас оны төгсгөл гэхэд бол газрын тосны барел 100 ам долларт хүрэхгүй байх юм арга хэмжээний үед бол хоногт бол 400 сая барелэр бол нэмэгдүүлэх олборлтын хэмжээ нэмэгдүүлэх бол ийм шийдвэр гарсны үндсэндээ сүүлийн сар гар хугацаанд харьцангуй болсон гэхтэй шээ. Ах төрөлт бол явсан ба. Тэгэхээр энэ үлдсэн хугацаанд бас харьцангуй шууд доктортой байх болов уу гэсэн бол. Тэгэхээр манай улсад шатгууны үнэ өссөн, ер нь яг шатгууны үнэ өсөхөд яг юу нөлөөлдөг вэ гэдэг тал дээр та яг дэлгэрэнгүй тайлбар өгөхгүй юу? За. Шатгууны үнэ өсөж шууд хоёр хүчин зүйлээ шууд хамаарлалтаа явж байгаа. За, нэгд бол гадаа зах зээл юм боيو. Одоо бирж төрх одоо тосны үнэ. Одоо өсөх буурахад бол газрын төсний дотоодын үнд бензинд шууд хамаарлалцдаг. За, хоёр дахь нь бол ам долларын ханш. Яг тул бид нар бүтээгдэхүүн болгоноос ам доллар хөдөлж л авч яадаг. За, сүүлийн жил гарын хугацаанд бол ам доллар ханш харьцан тогтвортой 2850 гэсэн төгрөгтэй харьцан ханш бол одоо байлаа. За, тосны хувьд бол ер нь сүүлийн 20 жил 2001-ээс 2021 он 20 жилийн болсон олон улсын тосны ингээд үнийн судалгааг аваад үзэхэд хамгийн өндөр төр бол 103 ам доллар төр очиж ирсэн байна. За, энэ бол 2011 онд арабын хувьсгалын үеэрх үедэр бол 103 ам доллар төр очиж байсан. За, хамгийн доод үед бол өнгөрсөн жил 2020 оны ковид сар тахлын үеэр бол одоо брэнд маркийн тосны нь 19.5 ам доллар төр барайл нь. За, WTI бол бараг хасах руу хүртэл хэмжээл очиж явж байна. Тэгэхээр энэ гадаа зах зээлийн өөрөөс нь нэгэн тэнц нөхцөл байдал шалтгаалагдаж одоо түүхий тос олон улсын одоо тогтворгүй байдал тийм ба дайм байдал мөчэн цуглаан шалтгаалагдаад тосны хилдэлцэлтэй бол одоо явагдаж байна. А энэ бол Монгол улсын дотоодын нэгж бүтээгдэхүүн шууд бол нөлөө үзүүлэх явж байгаа. Манай улсын газрын тосны батлагдсан нөөц нь ер нь хэр вэ? Одоогоор ямар цэлүүд хэрэгжиж байгаа юм бэ? За, Монгол улсын хэмжээнд бол нийтдээ 33 талбай бол ялгсан байгаа. За, үүнээс ашиглалтын 3 талбад бол үйл ажиллагаа явуулж байна. Дорондой аймгийн халах гол мат зэрэг сумдуудад 19-21-р талбай. За, Дорногов аймагт одоо бүгд нэмж старт болсон хөрөнгө оруулалттай бүтээгдэхүүн гэхээр 47 талбай. За, Монгол улсын хэмжээнд бол энэ тухайн 3 ашиглалтын талбад бол 333 орчим сая тонны бол батлагдсан нөөцтэй гэж болж яВДэг. Геологийн батлагдсан нөөцтэй. За, үүнээс бол яг эдийн засгийн батлагат ашиглалтын батлагат нөөц нь бол 43 орчим сая тоннтой бол байдаг. А одоогийн байдлаар бид нар 8.9 сая тонн үү 9 орчим сая тонн гэдэг бол ашиглаад олборлцчихсан. Ийм хэмжээ тал байгаа. А шатгууны импортоос хамааралтай манай улсын хувьд бас газрын тосны үйлдвэртэй болох нь чухал асуудал байгаа. Тэгэхээр төслийн явц ер нь ямар байгаалаа? Үйлдвэр ашиглалтад орсноор шатгууны үн буурах боломж гарч ирэх болов уу? За, энэ бол өөрөө бидний хамгийн чухал сэдвэл тээ. А ер нь Монгол улс бол 100% гаднаас импорт бүтээгдэхүүн нь бол худалдаж авч байгаа. Тэгэхээр гадаад тос шууд бол хараат гэсэн. А ийм учраас бид нараа урт хугацааны бодлого дээр бол газрын тосны боловсруулах үйлдвэрийг бол тавьж өгсөн зорилготой бол ажиллаж байна. А боловсруулах үйлдвэрийн хувьд бол одоо EPC-ийн ажил бол дууссан. Үйлдвэрийн дэд хөтс ажил одоо яваад дуусчихсан. Одоо иргэний барилгын ажил бол одоо гүйцэтгэл нь 70% бол явагдаж байна. За, EPC 2 дахь ажлын одоо сонгон шалралтын асуудал явагдаж байна. Энэ газрын тосны боловсруулах үйлдвэр өөрө ашиглалтанд орсноор бидэрт хоёр одоо хамгийн том тав хүчин зүйл л өгч ашиг өгч өгнө л дөө. За, нэгдүгürt бол бензин бол өөрө стратеги одоо геополитик бол чухал одоо бараа бүтээгдэхүүн. За, үүндэр үнийн хувьд хэм бол мэдээ шууд бол үр дүн бол бидэрт бол ажиглагдана. Үйлдвэр ашиглалтанд орсноос тухайн үеийн зах зээл өмнөөс магадгүй 20-30 дахин 30 орчим хуваар одоо хямд одоо бүтээгдэхүүнийг бид нар хэрэглэх. За, нөгөө талтаа гэвэл бид нар жилдээ бол нэг
гадагшаа бол тэр мөн 100 орчим Америк сая Америк доллар бол бид нар бензин болон шатах бүтээгдэхүүнийг худалдаж авч байна. За тэгвэл энэний манас тодорхой хэмжээний мань хувь тийм ээ. А 60-70% дотооддоо үлдэх. Энэ бол өөрө дотоод бас эргэлтэнд орох юм байна. Ийм хол хоёр бол давуу талтай. А нөгөө талаас тухайн үйлдвэрдэр бол зөвхөн евро 5 стандартын боيو. Одоо ингийн нэрээ хэлбэл одоо манай хэрэглэгчдийн одоо хэрэглэдэг А 95 төрлийн ахт бензин үйлдвэрлэн гаргадна гэсэн. Мөн бос онгоцны төлш, дизелийн төлш шатар бол явагдах боيو. Евро 5 стандартын бүтээгдэхүүн, чанар сайтай бүтээгдэхүүн бидрээс хэрэглэнэ гэсэн үг л дээ. Тэгэхээр бас саяхан шатгууны хомсдол үүсэх асуудал хөндөгдөж байна. Энэ тал дээр ямар нэгэн арга хэмжээ авч байгаа юм болов? За үүн дээр 21 оны 7, 8 дугаар сарууд бол Орос улбан улсын зүгээс А 95, 98 зэрэг авто бензинүүд бол бас нийлүүлэхгүй. Бас утаа хугацаа бол өнгөрлөө. За учир нь гэвэл Орос улбан улс бас дотоодод бас үнийн их нэлээд өсөлт л явагдсан. За үүнтэй холбоотойгоор Орос улбан улс эрчим хүчний яамнаас бол одоо экспортын хорь хэмжээг авах саналыг бол засгийн газарлаг бол тавьж байсан байгаа. За бидний зүгээс л бас Орос улбан улс Роснефт компани замун бос одоо Монгол Оросын комиссийн зөвлөлийн одоо төргөө шатарсаа дамар сайхан дараа лахлуулдаг баг гэх юм бит хүмүүс одоо бид нар засгийн төвшөнд бас саналаа тавиад а энэ бол экспорт хорийг авах хэмжээ бол бас манай 92 гэдэг бүтээгдэхүүн дээр бас орж ирэх байсаа. За бас нааштай нь харин тухайн юм бол одоо Орос талтай болоор дэмжигдээгүй энэ бол цуслагдсан байгаа. За харин 95 98-ыг бас компаниудаас бүгд нэг хэд тард болсон China Oil зэрэг компанид бол холбогдож чадах хойд таавлтыг бол хийж бол хамж бол тасалдааг үйл ажиллагаа явсан байна. Тэгэхээр статистикийн хороноос хагас жилийн байдлыг эдийн засгийн өсөлттэй гарсан гэдэг үр дүн бол танилцуулсан байгаа. За таны бодлоор энэ салбартаа яг ирэх оны төлөвийг ер нь хэр харж байна вэ? За ер нь бол сүүлийн хэдэн жилүүд газрын төсний бүтээгдэхүүн импорт бол тодорхой хэмжээ бол өсөж байгаа. 2019 оноос эхлээд бол ерөнхийдөө бол жилдээ бол 2 сая тонны бүтээгдэхүүн бол орчин бол одоо гаднаас импортлоод бол эхэлсэн л да. За 20 онд бол мэдээж нөгөө цар тахал 21 оны нэг үе явж байгаа. Цаашдаа бол тодорхой хэмжээний өсөлтүүд бол явах байх. За учир нь бол бас н дэлхийн одоо бас нэг супер цикл буюу те уул урхаан салбарт бол уул урхаан бүтээгдэхүүн бол өөрөө бас нэлээд бас өндөр хүрч байна. За үүнийгээ дагаад Монгол улсад бас уул урхаан хэрэглээ бол үйл ажиллагаа үсгэн хэрэг дагаад тэрийгээ дагаад нөгөө шатах шатах тослогын материалын бүтээгдэхүүн хэрэглээ бол өөрөө нэмэгдэж байгаа л да. А тэгэхээр бол 22 оноос магадгүй эдийн засаг хэвэн болоод ороод ирэхэд а бүтээгдэхүүн хэрэгцээ тодорхой хэмжээ нөхөр өсөд ер нь бол 2 сая гаруй тонны жилдээ Монгол улсын хэмжээнд хэрэглээ явуулах гэсэн бол судалгаа ажиллаж байгаа.